За, сайн байцгаана уу. Цэцэг дэмжлэгийн компани ажилтан байна. Та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд бид захиалагчийн хүсэлтээр ээж Оюун бэлэгт нь цэцгийг баглаа тортоо хүргэж өгөхөөр хүрэлцээрээ байрныхаа хандаа ирсэн байна. Одоо тэгээд хэдүүлээ дотшоо орцгооё. За, баярлалаа. За, тэр хүлээн авч байгаа давхарт нь гараад ирлээ. 199 5 гэсэн. Сайн байна уу? Оюун бэлэг эгч мөн үү? Үгүй л дээ. Яа. Тэгээд ирсэн. За, Тэр юу вэ? Хайртай энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг энэ хорвоод төрүүлж өгсөн таньдаа маш их баярлалаа. Хүү танд хайртай шүү гэж хүүгээс нь байна. За, гадаад улсаас шиг байна. За, энэ ингээд торттой. За, баярлалаа. бичээ. За, хүүдээ хайртай шүү миний хүү. Одоо энэ нутагт сайн сууж хэн хүлээж байгааг ээж нь итгэж байгаа. Маш их баярлалаа. Ээж нь ингээд ороод ирнэ зүүлсэн ч хөө. Хүүдээ хайртай шүү. Улам их амжилт хүсье. Хийх сурч ихийг бүтээж. Миний хүү сайхан эр хүн болсонд ээж нь баярлаж байна. За, ингээд бүхэн хүлээн авагчдаа цэцгийг нь оруулаад гадуудаад өгчлөө. Тэгээд эх хүний нэнчин сэтгэл ямар байдгийг, үр хүүхдээ ямар их хайртайг одоо хүн харсан байхаа. Монголынхоо бүх залуучуудад хандаж хэлэхэд эх хүн ээж хүнийхээ баярлуулж хайрлаж яваарай гэдгийг бас ташрамдуулъя. Энэ хүнийхээ гэр бүлд бүгдэнд нь аз жаргал эрүүл мэндийг хүсэн ерөөж байна. За, баярлалаа.